үнийн өсөлт инфляцийн түвшин чинь ер нь одоо тэгээд саарах юм уу да? Би бол одоогийн байдлаар яг мөнгөний бодлого итер дээр нэг оронтой тоонд оруулна гэж байгаа юм. Одоогийн нөхцөл байдлыг чи харахлаа нэг оронтой тоонд орох ямар ч боломжгүй юм шиг харагдаад байна шүү дээ. Сая статистикийн газраас гаргасан судалгаагаар нэг сарын дотор талах гурил бодооны үн чинь 21.1 хувь өсчлөө. Эрчим хүчний сайдын ярьж байгаагаар 11 сарын 1-ээс аж ахуйн нэгж байгууллагууд олгож байгаа цахилгааны үн чинь 14-28 хувь өсөх юм байна. Эний чинь ингээд тооцоо судалгаа хийгээд үзэх юм бол цахилгааны үн нэмэгдэхлээр суур үн инфляцид нөлөөлөх нөлөөлөл 1.5-аас 1.7% нөлөөлөл болж очих нь. Гурван гол нэрийн бүтээгдэхүүнүүдийн үнийн өсөлтөөс ч болоод ингээд 0.4-5% сарын одоо инфляцийн хүүн дээр одоо хувь дээр одоо нэмэгдэж байгаа нөлөөлөл нэмэгдэх нь шүү дээ. Ингээд одоо 2% хувьэр чинь эдгээр бүтээгдэхүүнүүдийн үнийн өсөлтөөс ч болоод инфляц нэмэгдэх гээд байдаг. Тэгэхээр одоо 13.8 байгаа инфляц чинь оны эсрүү ер нь буурахгүй орох нь. Тэгээ ондоо ирэх онд энэ инфляцийн түвшин буурах тийм төсөөлөл магадлал одоо байгаа юм уу? Та бүхэн одоо юу гэж одоо тооцоодах? Хоёр дахь асуудал нь энэ гурав дахь асуудал нь валютын ханш ер нь одоо цаашлаан тэгээ тогтворч чинь гэсэн тийм итгэл баталгаа байна уу юу? Одоо Монгол банкнд байгаа валютын нөөц чинь 2.5 орчим 4-5 орчим байх шиг л байгаа юм. Энэ чинь бол үндсэндээ нөгөө 3 сарын импортын хэрэгцээгээл дөнгөн дангал хангах нь болох нь шүү дээ. Ийм валютын нөөцтэй болсон үед бол бид валютын интервенцийн валютын ханшийг тогтворжуулна гэдэг асуудал чинь бас л нэлээ хязгаарлагдмал болох нь л дээ. Тэгэхээр энэ одоо валютын ханш тогтворжих юм одоо ихтгэл үнэшил одоо байх үгүй гэдэг. Дөрөв дэх асуудал нь энэ хөдөө аж ахуйн сайд анхаарач Өрөнгөн аймагт яг уу зунцлаг бол алагцаг болсон зүүн талын 3-4 сум, говийн 6 сумд бас өвлж нэлээ өндөрхнээ. Одоо манай Өрөнгөн аймагс нийтдээ нэг одоогийн байдлаар 700 гаруй малчин өрөх гадны аймагуудад өвлж нэ гэсэн тооцоо судалгаа өгөөд төрөлчөөс нүгөөд эхэлсэн байна. Тэгэхээр энэ одоо оторчдыг хөөж тоохгүй байх, тав тухтай өвлжүүл, хаваржуулах асуудал дээр хөдөө аж ахуй яам боддог гаргаж орон нутгийн удирдлагууд чиглэл өгч. За эдийн засгийн хөгжлийн сайд Чимдэн Улбатар. За валютын эхлээд валютын нөөцийн асуудлаас ярья. 9 сарын байдлаар валют Монгол улсын валютын нөөц 2 тэрбум 795 сая доллар буюу үндсэндээ 2.8 тэрбум Америк доллар гэж хэлж байна. А 8 сарын дүнг аваад үзэх юм бол 2.6 тэрбум Америк доллар байсан. Тэгэхээр юу ч гэсэн 9 сард бол энэ валютын нөөц бол нэмэгдсэн ийм төр зэрэг бол байгаа юм. Тэгэхээр цаашдаа тэр засгийн газрын тогтоол гарахын өмнө 2-7 өдрийн өмнө засгийн газрын тэмдэглэл гарсан шүү дээ. Оптеккээр гарч байгаа бүх нөөцүүдийг зогсоох, урьдчилан төлбөртөөр гарч байгаа нөөцүүдийг зогсоох, зөвхөн мөнгө нь орж ирсэн орж ирдэг гэрээгээр гэрээ бүхий нөөцүүдийг гаргах гэдэг зүйл гарч байгаа дараа нь тогтоол олгож өөрчилсөн. Тэгэхээр юу ч гэсэн 8-9 сарын хооронд бол валютын нөөц бол ингэж нэмэгдсэн байгаа гэдгийг хэлээ. За үн тогтворжуулах дээр хууль байгаа, хууль баталсан. Яг нэг үг хэлэхэд хууль батлаад үн тогтворчихгүй гэдгийг тухайд бид нэр зөндөө ирсэн шүү дээ. Хэрвээ хууль батлаад үн тогтворчод инфляц буучдаг бол дэлхийн бүх орн айгүй амарна шүү дээ. Нэг нэг хууль баталчаа сууж явахд үн буучна. Тэг угаасаа тэр нь амьдрал дээр яг бодтоогоор хэрэгжихгүй гэдэг зүйлийг бол бид нар тухай үед ярьсан. Ингээд бусад улс орнуудын туршлагыг хараад байхад үнэ тогтворжуулах гээл одоо яа гэдгийг мөнгө өгдөг, зээл өгдөг, хөнгөлтэй зээл өгдөг энэ арга хэмжээнүүд бүгд бүтлгүүцсэн баггүй юу? Одоо ч улс орнуудад бүтлгүүцэж байгаа. Яг түүнтэй адилхан би бол тэр үнэ тогтворжуулах хөтөлбөрийг бол хууль бол тэр бас л бүтлгүүл зүйл байсан. Тэгэхээр тэрүүн дээрээс бол янз бүрийн юм гордоо тэрүү хэрэгжүүлэх гээд зүтгэх бол улам энэ эдийн засгийг нураах болов гэж бодож байна. Дээр нь гурилан компаниудад зээл хөнгөлтэй зээл өгье. Хин яг шалгуурын даваад авах банк байхгүй шүү дээ. Йоо аж ахуй нэгж ховрно шүү дээ. Ялангуяа энэ ковид энэ дайн гэдэг энэ 2-3 жилийн хугацааны дараагаар бол шалгуурыг хангаад авахгүй. За нэг нь авчлаа гэж бодоход оо энэний арт тал тэр хүн байгаа, энэ хүн байгаа. Энэ тэр хүний ангийнхын хүүхдийн хамаатны дүүгийнх нь
хүн байгаа гэдэг ийм зүйлээр яриад ядлаад байдг учраас энэ банкуд нь ч тэр аж ахуй нэгжүүд нь ч тэр зээлийг авахыг бодохгүй шүү дээ. Түүний оронд зах зээлийн жамаар нь явуу гэсэн байдлаа хүмүүс хандж байгаа. Тэгэхээр бид нар бодит юмыг бодтоогоор нь ярьж явахгүй бол буруу зүйлийг хүчиндэж хийчээ дараа нь эргүүлээд улс орон даяараа сенсац болж зарим одоо дуудагддаг, адлагддаг ийм л зүйл шүү дээ. Нэг нэгийнхээ нэр төрөнд хаа хамаагүй халддаг ийм зүйлүүд гардаг. Тэгэхээр тэр бол хэрэгжих магадлал нь бол өөрөөсөө анханасаа их буруу шүү. А нефтийн компаниудад одоо доллар өгөөл байгаа гэж байгаа. 100 сая долларын хэрэгцээтэй байхад 200 сая доллароо цаашаа 100-ийг дамжуулаад өгдөгч байхыг хэн ч үгүйсэхгүй шүү дээ. Буруу юм бол дандаа буруу үр дүнд л авчирдаг гэдгийг би хэлмээр байна. За зочид танилцуулъя. Дараа нь болдын чавхлан сайд хариулна. Улсын хурлын дэд дарга Салдангийн одон туяа, улсын хурлын гишүүн Жамбалын Ганбаатар, Хасуурын Ган Уйг нарын урилгаар Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж, та бүхэндээ улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс ажлын амжилт сайн сайхныг хүсье. Болдын жавхлан сайд харин. За би асуулт нэмж хариулъя. За хуулийн дэш нэг асуудал биш юм багмаа. Гол нь хуулийн хэрэгжилтэндээ л байна. Энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг. За тухайлбал энэ одоо нефтийн бүтээгдэхүүн дээр энэ хуулийн хэрэгжилт маш сайн үр дүнгөө өгсөн. Маш сайн үр дүнгөө өгсөн. За тийм учраас өнөөдөр бид энэ төс шатгын үн доктортой энэ хэмжээндээ байгаа. За ургац сургалтын үед ч тэр одоо энэ нэлээдгүй сайн үр дүнгөө өгсөн энэ хууль хэрэгжилт болсон. За сангийн яамнаас бид одоо анх удаа энэ одоо хуулийн хүрээнд энэ шатгын импортлож байгаа компаниуд дээр одоо засгийн газрын баталгааг одоо жижиглэнгэр компани тус бүрээр ингэж одоо Монгол банкар дамжуулж гаргаж өгсөн байгаа. За энэ маань одоо маш сайн үр дүн өгж нефт импортлогч компаниудыг татан авах нөөцөө одоо 2-3 сараар урьчилж татаж авч нийлүүлэх. За ийм боломжийг нь бүрдүүлсэн. За ингэж чадсанаар нийлүүлэлтэн дээр бол хомсдол гараагүй. Улмаар одоо үнийн доктортой байлгах, за мөн одоо валютын хувьд ч тэр төлбөр тооцоо шилжүүлэхэд хүндрэлтэй байсан. А нийлүүлэлтэн дээр бол одоо ямар нэг хүндрэл гарахгүй явах. Энэ боломжийг одоо улсын хурлаас баталж өгсөн энэ хууль одоо олгосон мэт. За энэ хэрэгжилтийг бол ямар ч уулархан хүндрэлтэй хамтаа сангийн хам хамтарч энэ нефтийн бүтээгдэхүүний импорт болон үнийн доктортой байлгах дээр бол маш сайн үр дүн гаргасан гэж үзэж байгаа. За одоо бүгд